Бүгдээрээ сайн байцгаана уу? Бельгийн Антуулсаас Чимгээ мэдчилж байна. Чимгээ та нарыгаа Франц хэл сурахад битгий шантраасаа алдаа битгий гаргаасаа гэсэндээ өөрийнхөө хийгээд байгаа алдаануудыг бичлэг болгож хүргэдэг шүү дээ. Тийм учраас өнөөдрийн бичлэгээр та нартаа бас нэгэн сонирхолтой зүйлийг ярьж өгөх гэж байна. За хүн болгоо ямар нэгэн байдлаар хүний өмнө өөрийгөө танилцуулах хэрэг гардаг л да. Тэгтээ буруу танилцуулах юм бол хүн бүр бараг айгаад үргээ явдаг. За над дээр ямар тохиолдол байсан бэ гэхээр зэрэг би 2 хүүхэдтэй гэж хэлэх гэж хагаад би 12 хүүхэдтэй гэж хэлж хүмүүсийн нүд орой дээрээ гарч исэн. За тэгэхээр j'ai deux enfants in man би 2 хүүхэдтэй гэсэн. Нөгөөх нь j'ai deux enfants би 12 хүүхэдтэй. За чимгэн юу алдаад ирсэн бэ гэхээр зэрэг ихшгэр ихэлсэн үгэнд гийгүүлэгчээр одоо төгссөн үг өмнө нь байх юм бол хамт уншина гэдгийг л бодож ирснээрс биш хоёр үсгний нийлэмж хэрхэн дуудагдаад байгааг юу анзаараагүй байгаад ингээд 12 хүүхэдтэй хэрч хүн ядаж яаж надаас өшөө цаашаа яриа өрнүүлэхийг хүсвдээ тийм ээ. Тэгэхээр ингээд алдаа гаргаж исэн. Тийм учраас та нар маань энэхүү алдааг битээ тавтаарай. За бичлэг таалагдсан бол бас subscribe дараад дараагийн хүчтэй видеонуудыг үзээд ядаж хоёр өгүүлбэр чэйжлээд явах юм шүү. Анхаарал тавьсан баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя.